Мод тарих үеэр тэрбум мод үндэсний хөдөлгөөн нь уур амьсгалын өрчлөлтийн нөлөөллийг бууруулах, цөржилтийг сааруулах, ой усны нөөцийг хамгаалах, хүнсний хангамж ажлын байрыг нэмэгдүүлэх зэрэг байгаль дэлхийтэйгээ харьцах зөв хандлах соёлыг ард иргэд түүний дотор хүүхэд залууст сурталчлан түгээх ач холбогдолтойг Монгол улсын ерөнхийлөгч тэмдэглээд, за Монгол улс 2026 онд нэгдсэн үндэсний байгууллагын цөржилттэй тэмцэх конвенцийн талуудын 17-р баг хурлыг эх орондоо зохион байгуулахар болсон гэдгийг онцоллоо. Мөн ерөнхийлөгч тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг дэмжин бидэнтэй нэгдэж байгаа ард түмнийхээ нэрийн өмнөөс нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутершид талархал илэрхийлжээ. Харин нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн бидний үеийнхэн их дэлхийдээ ээлтэй хандаж чадаагүй. Бид байгаль орчноо бохирдуулж, байгалийн баялагийг хэрэглэж, хойч үедээ их дэлхийгээ хэвээр нь хүлээлгэж өгч чадсангүй. Улс орон бүр уур амьсгалын өрчлөлтийн сөрөг нөлөөлөл, ус, хөрс, агаарын бохирдлын улмаас олон хүндрэл амсаж байна. Байгалийн гамшигын давтамж нэмэгдэж байна. Энэ өөрчлөлтийг залуус та бүхэн л зогсоож чадна гэж залууст уриалга өглөө. Монгол улсад тэрбум мод тарьж ургуулснаар уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөллийг бууруулах, цөлжилтийг сааруулах, орчны бохирдлыг бууруулах, биологийн олон янз байдлыг хадгалж үлдэхэд маш чухал хувь нэмэр оруулна гэж нэгдсэн үндэсний байгууллага үзэж байна. За мод тарих ёслолын дараагаар нэгдсэн үндэсний байгууллагын тэрбум Монгол улс дахь нэгдсэн үндэсний байгууллагын суурин зохицуулагчийн газарт зочиллоо. Монгол үйл ажиллагаа явуулж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын төлөөлөгчийн газар өөрийн хийж бүтээсэн ажлаа ерөнхийд нь тайлагнаж, нэгдсэн үндэсний байгууллагын төсөл хөтөлбөр Монголын жирийн иргэнд хэрхэн хүрч үр өгөөжө өгч байгааг бодит жишээгээр танилцууллаа. Монгол дахь нэгдсэн үндэсний байгууллага 84 хэрэгжүүлэгч байгууллагуудтай хамтран 191 төсөл хөтөлбөрийг Улаанбаатар хот болон 21 аймагт хэрэгжүүлжээ. Нэгдсэн үндэсний байгууллагын Монголын хөгжилд оруулсан эдийн засаг санхүүгийн тусламжийн хувьд 2017-оос 2021 оны байдлаар гэхэд нийт 163 сая амрикийн долларт хүрсэн байна. За хамгийн сүүлийн жишээ гэхэд COVID-19 цар тахлын үеэр нэгдсэн үндэсний байгууллагын хөтөлбөрүүдийн хүрээнд Монголын хүн амын 43% дархлаажуулах хэмжээний вакциныг Монгол улсад хандивалсан байна.